Улс өгөрлийн дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2021 оны 3 дугаар сарын сонсогч байна уу? Сонсож байна. Засгийн газраас 2021 оны 3 дугаар сарын 19-ний өдөр Улсын хуралд өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэх асуудлыг Улсын хурлын чуулганы 21 оны 3 дугаар сарын 25-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр Төсвийн байнгын ороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо 2021 оны 3 дугаар сарын 31-ний өдрийн уралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явууллаа. Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 5 дахь хэсгийг үндэслэн нийгмийн бодлогын байнгын хороо хүүхдийн эрхийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн санал дүнэлтээ тус байнгын хороонд ирүүлсэн болно. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн жаргалмаа хүүхдийн төлөө сангаас зарцуулах зардал, олон улс, төв, дэлхийн соёл урлаг, спортын тэмцээний наадамд оролцохоор бэлтгэлээ хангаж байгаа мөн оролцох боломжтой хангасан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд дэмжлэг үзүүлэх асуудлыг нэмж тусах сандыг гаргасныг нийт гишүүдийн 37.5% саналаар Улсын хурлын гишүүн Батжаргал хүүхдийн төлөө сангийн их үүсвэр нэмэгдсэн өртгийн албан татварын орлогын 1% төвлөрүүлэх санал гаргасныг 37.5% саналаар Улсын хурлын гишүүн сандыг очрох хүүхдийн төлөө оролцоог дэмжлүүлэх асуудлыг нэмж тусах сангийн хуваарлт нь хүүхдийн хөгжлийг дэмжлээс гадна хүүхдийг хамгаалах оролцоог нь дээшлүүлэх асуудлыг нэмж тусах санал гаргасныг 43.8% саналаар Улсын хурлын гишүүн амар төвшин хуулийн хэрэгжих хугацааг ердийн журмаар дагаж мөрдөх нь зүйтэй гэсэн санал гаргасныг 43.8% саналаар тус тус дэмжээгүй болно. Улсын хурлын гишүүн амар төвшин хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдвол хууль зүйн техник хангуулахаар зарчмын зүрдээс саналууд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох бас дэмжээгүй болно. Төслүүдтэй холбогдуулан улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зүрдээс саналын томьёодыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүүхдийн эрхийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, автоврийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх Төсвийн байнгын орооны санал дүнэлт зарчмын зүрдээс саналын томьёодыг хэлэлцэн шийдвэр зөвхөйг хүсье. Баярлалаа.